Лодонгийн төдөв. Хорвоотой танилцсан түүх зохиолын морьтой танилцсан минь. Энэ чиний морь болно гэж аав маань хэлээд саяхан ихээс гарсан шарга унгыг надад зааж өглөө. Хээгч гүний унаг арай дэргүй юу гэж ээжийг хэлэхэд аав энэ сайн морь болно. Ихээс төрөхдөө дөрвөн хөлн дээрээ босоо ижиж байхыг би харсан л да гэж аав хэллээ. Би морьтой болсондоо баярлсныг зүүрлэн хэлэх сайхан үг олддоггүй юм. Морьтой болохын хүслэн манай тэр голын хүүхэд бүртэл байлаа. Анх хэлд ороод хил сурсан 10хан үгний минь эхний 5-д нь морь багтаж байсан бололтой. Морин төвөргөөнд бага нас минь бүүвэлгдэн өнгөрчээ. Анх би чулуун морьтой байлаа. Голын сайр дотроос түүнийг олж чулуун морио 2 гараараа зайдаг нь унаж цовхчин тоглодог байлаа. Дараа нь саваагаар морь хийв. Хурга шиг хариулахдаа шилбүрээ морь болгон зайдагнаж ховбоор нь цулбуур хийж тоос татууланг үйдгсэн. Морь бид хоёрын явж өнгөрсөн газар нүцгэн хөлний мөрний хоорондоор нарийнхан цагаан зураас үлддэгсэн. Хожим нь хорог ундаг боллоо. Хариулж аваа хоргонод дотроос хамгийн бядмаг сэргэлэнг нь барин авч морь болгож унаж зугаацдаг байлаа. Güдэгтэл нэг л мэдсэн ямар ч хорог биднийг даахаа байлаа. Ашгүй нэг өдөр дүү маань сонин юм бодож оллоо. Миний дунд дүүг Монгор бор гэдэг хүүхэд байлаа л да. Монгор бор гэгч хачин нэрийг түүнд буурал ээж маань олж өгсөн юм. Бондойсон хамартай бор хүүхэд байсан болохоор л тэгж нэрлэгдсэн байх. Мунгаа маань их л гүн ухаантай хүүхэд байлаа. Аха, хоёулаа энэ хуцыг морь болгож авъя. Манай шар алзан хоньноос огц салахгүй таахад л яваад байхыг. Тэгэхээр ийм арга бодож оллоо. Үдийн хонь хотлох үеэр энэ хуцыг бариад хөгөнчихье. Хонь бэлчээд саахалт эртээ холдохоор хуц ганцаараа үлдээд байж ядах болно. Тэр үед нь хөгнөөс нь тайлаад модчихъя гэлээ. Энэ өдөр дүү бид хоёр хонь хариулж явсан юм л та. Мунгаан санал надад аятайхан санагдлаа. Үдийн самны үеэр өнөөхөн хуцыг хөгнөөстэй хурган дунд шахаж оруулаад сэмхэн уйж орхилоо. Айлууд хонио сааж дуусгаад бид хоёр хоныг захаас нь босгож гэлв. Тэгэд ээжээс хоны хүнс авахаараа гэртээ ортол ээж хэдэн ширхэг ааруул бяслаг өглөө. Дүү бид хоёр гүйн гарч хуцанд сундарламгц хөгний товч мултарч орхив. Хуц огл үсрэн харайхад дүү бид хоёр золтой л хийсч гисэнгүй сахлаг ноосноос нь зуурч бич арай хин тисч үлдлээ. Хуц бөмбөлцөн жороолсоор хониндоо очиж нийлээд нөгөөх шар халзан хонио хайж баахан давхилаа. Зүгтэр чи явж шар халзанг олсон чинь түүний дэргэд өөр нэг тарах гэр хуц явж байхыг үзээд бид хоёрын унаж явсан хуцны уур хилэн дүрлцэж дэгддэг бололтой. Ухсгийн нөгөө хуцны бөөрлөв мөргө тавлаа. Мөргүүлсэн хуцны уур бас хурж эргээд дайрав. Түүний мушгирсан хар ивэрт дүү бид хоёрын хөл дайралцаж хөх гөвдрөө болтлоо мөргүүлмэгц хуцны нуруунаас салахын төс болж ирлээ. Ийхүү хөгөө тарж байхыг саахал дайлын ванчиг харчихч. Хотсон морьтонгууд ээ бөөвөө гэж тэр орой жонгоо дооглоод болтгоо. Та хоёр хуц ундаг юм уу гэж мань өвгөн асуухт нь тийм ээ гэлээ. Ийм чэр уус байх гэж өрд бид чинь 3 настайгаас ан эхэлж хуц биш жинхэнэ морь ундаг байлаа л та. Одооны хөөхтүүд чиг хүний орон цаг болжээ. Чаавас гэж өвгөн хэлэхэд дүү бид хоёр ичиж дахиад хуц унохгүй гэж сэм өөрөө өөртөө андгаа орхил. Яг тэр үед л аав надад морь зааж өгсөн юм та. Унгаа би өдөр бүр эрхлүүлдэг байлаа. Улан жороо гэж түүндээ нэр өгөөд нэгэнт морьтой болсон тул би өөрийнхөө молцохтой цагаан ямааг дүүдээ шилжүүллээ. Эрүүнээс нь 2 молцог унжсан хөл нь бас 6-тай тийм хөөрхөн ямаа их ховор байдаг. Унга маань нэг мэдсэн даагууллаа. Бүр вийсэн үстэй намхан биетэй даагууллаа. Ээж түүнийг эмнэг гэхэд үнэмшмээргүй амтан гэж өхөөрддөг бай. Одоо даага сургах болоогүй юу гэж ээж асуулаа. Дүү бид хоёр тэрнийг унаг байхаас эхлээд гаршуулчихсан тул эмнэгсэнгүй вүлээ. Хүмүүс гайхаж сургахчихсан даага шивдээ гэцгээ. Дүү бид хоёр морьтой усны хэрэг юу вэ гэж нэгэн удаа холын аянд сэмхэн гарлаа.
Даагунаж сундлан явхад дэлхий дээр бид хоёроос өөр хурдан хөлөг унсан хүн үгүй мэт бодогдсон гайхуулмаар санагдана. Дааган морьтой гарсан дараа болов яагаавал гэж томчуудын дуулдаг дууг дүү бид хоёр хоолой нийлүүлэн дуулж явлаа. Өглөө босоход хаврын сүүлчийн цас ороод хонсон байх тул орчлон дэлхий нэлдээ цав цагаан нүдэд альтрам үзэгдэнэ. Дүү бид хоёр өндөр булын сүрлэг даваан дээр гарч овооны дэргэд бууж морио тушаад нэг чулуу өвөрлөөд овоонд нэмэрлээ. Цас хайлмагтан уурс авсаж чиглэг сайхан өндрө гаргаж байлаа. Аха, өнгөрөн шигүү гэж дүү асуулаа. Хайлмаг цасаар өнхрөөш хийж тоглохын сайхныг та нар мэднэ үсттэй. Дүү бид хоёр өнхрөөш хийж зугаацах ажилдаа орлоо. Нэг том уулын ингэрдэх цасыг бараг зүмийг нь өнхрөөш болгон доошоо буулгасан байх. Нэг мэдсэн гэдэс үсэж байлаа. Их л удсан бололтой. Бид хоёр морондоо мордон хар хурдаараа давхиулан явж гэртээ ирлээ. Хүмүүс биднийг хол газар явж өчнөөн удаан тоглоод иржтэй гэж огтхон ч сэжиглэхгүй байлаа. Хэрвээ явган явсан бол өдөд дөнгөж тэр газараа хурж байгаа да гэж дүү хэллээ. Нээрээ тийм морь гэдэг мөн хурднаа гэж би бахархан баярлаж билээ. Морьтой хүн хол явдгийг тэгж л би мэдсэн юм да.